Hi, hello, hi guys, chicken and salam. За бид хоёр өнөөдөр та бүхэнд Солонгос Монгол хоёрын ялгааг хэлье гэж бодсон. Ингээд би одоо анх удаа Солонгос гэж байгаа байхгүй юу? Солонгосын ингээд соёл юу мэддэг байсан ч гэсэн ингээд яг Монгол байж байгаа Монгол байхдаа минь мэддэг байсан Солонгос яг ирээд миний харсан Солонгос хоёр амир өөр. Тэгээд тийм бол хүмүүс ч гэсэн аа ийм байх юм байна гэсэн юм мэдгүй бол хүмүүсүүд бас жоохон мэдлэг олгох байх. Жоохон доосон юм бол гэж бодсон. Бид хоёр амьсгалах кафед аа. Ага. Би Американо. Тэгээд тэр кафедтэй. Тэгээд сервисээр брауни, макарон, энэ зүг нэг орно. За. Амс ирж эхлэх үү? Яаж эхлэх вэ? За, эхлээд сервис. А өмнө бид таар ингээ каракад орсон байхгүй. Тэгээд 2 цаг цахилцсан. Тэгээд бас ингээ дахур өнөгөө тийм чип центрээс өгсөн байсан гэх юм уу. Тэгээд Монгол талаар бид таар өмнө ингээ бас хоол цахилцсан байхад ямар тийм одоо тэгээд хоол үстэй юм тийм юу каргийн хэсэгсээс л дээр өгдөг гэдэг хана хоолны газар юм. Одоо хоолны цахилцлаа. Тэгээд солон солон ингээ 2 цаг цахилцаад дараа нь цаг ч юм уу 30 минут юм зүгдэг. Тэр нь ингээ амар таалагдсан гэх юм уу. Харин Монгол талаар цаавал ингээ мөнгөөр цаг нэм завстай дээр штэ тэр нь жоохон ингээд ялгаатай. Үгүй одоо ажилхан ингээд хүн орж байгаа юм чинь ингээд 1 цаг 30 минутын дотор ингээд нэм жигд бол нэг асуудал байхгүй штэ. Тэгээд 1 цагийн орч өнгөрөө тэр маань сервисүүд би мэдсэн ийшээ ороод ихээ дуулил та гэж бодохоор бол Монголд бол яг нэг тийм бодохгүй л дээ. Гэтэл ингээд Солонгос тэрэг ин харагд авчихсан бол оо Монгол тийм л өгөөд гэж өгдөг бол гоё юм байна гэж бодохоор чинь. Тэгээд давхар ингээд караоке гэлгүй дэлгүүр энэ төр авахд ч гэсэн одоо чи нэг өмийг авахд бас нэмж өгдөг байлаа энийг авахчих юм энийг авахчаа зүгээр ингээд бүр ингээд за зүгээр яах юм бэ гэж байгаа мөртлөө нэмж өгөө л байдаг. Ингээд косметик ч юм уу авахд sample жишээлбэл би ингээд Монголоос бүд хөдлөж авлаа. Тэнгүүд ингээд оо одоо за энэ юм байх юм аа юм байх юм аа гэж зүгээр л хэлж бүдгөө. Тэгэхэд бол Солонгос бол ингээд за нэг нүүрний санхүү судалж байгаа гэдэг 10,000 төгрөг 10,000 won. Тэгэхэд бол хажуугаар за энэ тестээр энэ нүүрний тосууд. За энэ тестээр пүүд hand cream гэж нарны тос гэсэн баг юм өгдөг. Тэр нь амар таалагдсан юм уу? Тэгээд тестээрээ нүүрний дээр ирүүлж таарч байгаа хэрэг болчих жоом гэсэн. Тэгээд Монгол бас энэ ямар нэг мэдээлэл байдаг байсан бол ойлгомжтой. Амар өөр өөргөө мэдчих юм аа гэсэн байсан бол. За тэгээд хоёр дахь нь юу вэ гэвэл хүмүүс хаас байгуу. People everywhere. 50 цаг хүнтэй болохоор шүү юм аа. 3 цаг хүмүүсийн хүн хэрэг тойронд байсан. Хүний үед болохоор 50 цаг аймаар болохоор шүү байгаа. Одоо ингэж. Ингээд яг station болгон дээр ингээд marketing дэлгүүр мэлгүүр юм байтал юм гудамж байдаг байхгүй юу? Тэгээд тэр нь болохоор ингээд шүн өдөр шүн бүгд ажилладаг. Тэг шүн нэг концепт нэр ч юм уу нэг юм таваа тийм үргэлжлэнгүүд. Тэгээд бүх хүмүүс нь гараад ирчихдэг. Тэгээд ингээд бүгд л ээжтэй. Аа тэгээ амар олон хүмүүстэй ингээд гинт юм олон юм хараад хүмүүс хараадаг Улаанбаатарт байгаа бүх хүмүүс юм шиг гэж харагддаг. Тэгээд би сая өнгөрсөн бүтэн сая өдөр болохоор 17-ийн концертын дээр очиж мэшин суулцсан баггүй. Тэгээд очиж хагаад сүн концертын хаана нэг өдрийнхэн тогтдог гэж байгаа хүмүүс гэдэг. 3 сая байгаа байхгүй. Тэгээд амар олон хүмүүстэй. Тэгээд зөөр ингээд гудамжинд явж байгаа ч гэсэн ингээд хүн амт ингээд мэдгэцдэг гэх юм уу? Зүрх ингээд би таар ингээд гадаар явчихсан хөнгөө кафе орё гэд тэгээ ба хайсан ч амар хүнтэй байдаг. Тэгээ дорын хүмүүс нэмэгддэг. Тэгээ Монголд болохоор ингээд хөнгөө кафе орё гэхээр ингээд шууд бэйжэд нь штэ. Тэгээл энд болохоор ял ч ингээд хүн амттай болохоор people everywhere. Тэгээ годомжин ч гэсэн шүүн өдөр ялгаагүй, бороотой өдрөөсөн ч ялгаагүй амар их хүн байдаг. Тэр нь жоохон хаяа амар тийм annoying санагддаг гэх юм уу? Тэгэхээр амь чимээтэй гэдэг болохоор тэр л жоохон оо бид хоёр анхын дээрээ толгоо өвцөн. Монголд ингээд 50 газар орж сууя гэнгүүтэй шууд гарч ирдэн шүү дээ. Харин энд болохоор баг ингээд олддоггүй гэх юм уу? Тэгээ тэр л жоохон оо ялгаатай байдаг юм санагдсан. За тэгээ гуравт гэвэл удамж. Тэг удамж ингээд ата солонгос амирх голомж байдаг шүү дээ. Хүн бай байна. Тайван байна. Тэгээ манай гэрийн хэвчлэн амирх голомж байхгүй. Тэгээ ингээд зүур алхаж авчихсан ингээд хүмүүсгээ зогсоодог гэх юм уу? Би өмнө ингээд ажиллаад харчаад ингээд явчихсан чинь хоёр эмэгтэй ингээд гин намаа зогсоон гутлаа.
Харин ингээ сайн байна уу гэж л таахгүй. Тэгснэ та нэг л биш юм гэдээ таахгүй шууд нэг л биш. Яасан би гэсэн чинь та ингээ сүрэг инэрхтэй байна. Гэр ингээ тасруулаа. Та сүрэг инэрхтэй гэхээр би бүр амар сайн байх болчих таахгүй. А тэгээ та оюутан юм уу? Хаан суртын тэ я хин гэдэг миний бүх информашн авах гад би юу гэж хэлэхгүй тэгэхгүй шүү дээ. Тэгэл тэ би ингээд би зүгээрээ би ямаар байна гэж юу ч явуулдаггүй та 10 нас чамаагүй бид нэртэй ингээд юм ярих хэрэгтэй 30 минут та ингээд жоохон төв бэж л та гэж л та гэл таны буруу бишээ таны гэрийнхээ л асуудалтай байна гэдэг. Манай гэрийнхний зүйл ингээд амар муу энергитэй хүмүүс олгочих чаахгүй. Тэгэл юу ч явуулдаггүй бүр ингээд бариа зогсчих юм байлээ. Би ингээ яраад байна ахстай байна гэхээр үгүй та ингээ би нэгтээ 10 минут байл та мэйл та гэж тэг тийм сүмийн хүмүүс юм уу мэдхгүй зүр би нэг тийм өөртөө итгэдэг тийм одоо really юм уу тийм байдаг юм шиг байлаа тэг намаа зүр ингээ нэг өдөр бараг 2 удаа зогсоцсон тэгэхээр тийм амирх байдаг юм уу тэгээ бас тэрээс ингээ бат удамж гэхгүй ер нь олон хүн байгаа газар ингээ уцаа хараал ингээ байгаад хүмүүс ингээд бус хүмүүс юу гэж байгаа юм хамаахгүй тоохгүй. Ингээд одоо хүмүүс одоо цогсоож мохол аа. Тэгвэл хүмүүс ингээд хам ингээд жоохон ингээд үгүй. Тоохгүй байдлыг үзээд байгаа юм одоо Монгол гэх юм бол хүү энэ та өхнө болоо чи хүү зүгээр явуулаач юм авуулаа гэж хэлэх бол энд бол тоохгүй ингээд. Зүгээр миний бизнес бол миний бизнес та нар юу юм надад хамаахгүй гэсэн байлаа. Бүү намайг одоо энэ охид яанаа гэсэн байл тараад хэлсэн шүү дээ. Тэгэл тийм хүмүүс нь тодгүй гэх юм уу? Тийм хүмүүс юу тод. Тэг бас ингээд амирх цаар байдаг. Одо цаг хин тайшээ маркетинг л агаал тийм судалгаа юм шиг ингээд байж байгаа хэрэг маниг аваа гэдэг дахир ингээд судалгаа хийгээд өччих гээд ирдэг та ингээд аль нь таалагдчихээ баалагдчихэж байна ингээд дугуулч өөрөө мөөрөө гэдэг цагийг намайг ирж байгаад ингэсэн тахгүй ингээд надт ингээд байж байгаа гэж гараа хүчгээ тэнгүү би гайхаа мэдгүй ингээд би үнсээ ган дотор ган дэрсдик гэж бодож байгаа байхгүй тэгээ яасан гэж мэдгүй дуучин нэг тийм яна энэ зингээ дөрөв ингээд нүдтэй судалгаа тэгээд энэний айс портал дээр саналаа өгнө тэгэхээр аль бодож байгаа дээр саналаа өгнө гэдэг үү. Би гадаад хүн би юм мэдгүй яах явлаа гэсэн чинь. За ирээд эндээд тарч мартах юм ингээ өөрөө өссөн үү. Тэгээ өөрөө өссөн дээр тарч цаахгүй ус үлтэй. Тэг би ч гэсэн найзтай өвөр байлтай явж байгаа ч гэсэн тэгэл. Тэгэл би яарад байгаа юу гэж яалтдаг амар сонио. Амар ингээ миний ажил хийж байгаа та нар ингээ судалгаа өглөх юмстай. Та нарын цаг байгаа юм аавахгүй гэсэн. Тиймэрхүү юм бас байсан. Тэр нь таалаг байгуу яг үнэн бэ. Жохон мөнгө. Тэгэхээр мох. Тэгээ Монгол төгсөл тэгээд Монгол бол тийм нөө явла. Муухай. Юу ер таам бэ гэж. Тэгэл авчихлаа. Тэгээд энэ бол ер нь явлаг юм бэлээ. Аа. Тренд яхан болохоор тренд. Одоо ингээ гудамж ингээ нэг хүн би ийм гоё юм энийг өмслөө инглээ хэлээгээ тренд тогтоох юм бол тэрийг хүн болох юм. Одоо за Монгол гэсэн хэлбэл одоо Опи би энэ төрлийн юм загварын готломслон гэдэг аа за энэ гой харагдаж байгаа чинь би цаад өмч гэж боддог. Энд байдаг бол энд байдаг хүмүүс нь тренд жоохон бид ач холбогдол өгдөг бас сонин одоо жишээлбэл би тав чинь суу явла. Миний хөлн тухтай би ингээ явла. Надад хамаахгүй хүмүүс нам тавчд явж байгаа юу гэж бодно байгаа хамаахгүй гэж боддог бол тэгвэл хүмүүс аа нэр тийм биш тавчд явсан чад ингээ бүгдээ л тавч юмсан яах. Цагаан амьстай. Тийм цагаан. Амьстай амьсгүй мэд юм нэг юм үүдтэй тэгэл тавч өмсөл яваад байдаг. Тэгээ цаад авахгүй. Тэгэхээр нэг бодлын энэ аймаар тухтай хүн бол ингээд заавал би үнтэй гутлах юмс хэстэй гэсэн бодол байхгүй ч гэсэн бас сонирхолтой юм. Ингээд гадны хүн аваад үзэн бол ухаан хүн тавчтай юм чинь ямар сонио ингээд Монгол л хэдэж тэгэхэргүй шүү дээ. Тэгээд давхар ингээд бин тамирын өмд нь одоо ингээд модонд ороод байгаа юм шиг. Бүгд бин тамирын өмдтэй. Тэгээд давхар ийм яг энэ хүртэл ирдэ шорттэй. Хар эсвэл цагаан цагаан or black and white бүгд ингээд үсэрдэг. Аа. Тэгээд Юу тэр гайхаж гайхаж хатдагсан гэв юм. Тэг нэг тийм нэг хэсэг ногоон өнгөтэй one piece dress тийм бонд орсон байхгүй. Гарах болгонд ногоон юм улаа тийм яг загварын юбг палачтай охтууд явж идэг. Тэгэхээр яг ингээд Монголд болохоор яг хо тренд чухалч гисэн. Тэг өөр нэг гисэн стилийн ингээд аваа явдсан штэ. Энд болохоор нэг тийм бүгд адилхан. Тренд болохоор бит салтартай болохтой нэг тийм инса гэдэг үгэд авахгүй. Тэр нь болохоор нэг тийм трендинг авч явдаг гарууд юм шиг байна л та. Тэг нэгэн модонд та бүгд явдаг. Тэг нэг хэсэгт ийм фулэйд шиг та бүхэн бас мэдчихэж байгаа хайгддаг. Тэр ингээд модонд орнгодлаа. Нэгтэр бас ингээд та инса болтонд бол заавал байх хэрэгтэй лист үг гэж авахгүй. Цэгүүлээ тэр ингээд туулан байгаа тахгүй. Тэр их одоо бас яах юм ба. Итгэхгүй.
Тэгэл нэг хэсэгт бүгдээс ийм барай авч ирсэн. Бас өөр юу боллоо. Нэг модонд орлоо бүгд тэрийг авна. Тэрийг авчижил та жоохон нэг тийм алдартай сайн авдаг гар. Тийм ингээд нэгэнд хөлний илүүхэнд бол заавал тэрийг авах хэрэгтэй гэсэн юм болцсон. Тийм тийм ингээд майнд толгоо нь тэр ингээд байгаад өгд юм шиг санагдсан. Тэр нь за бас явах юм. Явах юм. Тэр яг би болохоор тэр ингээд туулаж их анхаарчаад энэгээрээ явах юм бол тоо гэж дүүтэй авч өгөх юм уу гэхээр манай тоо. А тийм аа. Тэг ингээд томчууд нас энэтэй ингээд явж идэг. Тэг би жоохон ингээд гайхацсан гэх юм уу? Натас бол no гэмээр. Тэг би бол хэзээч авахааргүй тийм зүйл байсан. Тийм юм дэлдэн ер нь бол америк ачаал бүгддэг. Хэмээ. Тэгээд удамжаар яхад ингээд америк хоор нэг ажиллах юм уу? Ажиллах төрлийн загварын хувцас цэцүү. Би ингээд яг үсгийн цацал төгтөл ингээд банкын хон бүтээр ингээд банкын хон төвшөө аюулгүй чагтай. Чагтай гэдэг нь америк чигкен чагт. Тэгээд уулаа уулаа хатгаараа болоо тэгээд явж идэх чинь цав цагаан гэсэн үг. Тэгээд яс эсэ одоо тийм слайм тап таах слаймик стэм гэ тренд болчихсон шүү дээ. Тэгэл бүгдээрээ амар слайм лаваа. Тэгээ слаймын бичлэг л инстаграмаар яваа. Тэгээ слаймын төрлүүд гэж ингэж одоо сошиал медиа амар явдаг юм байна. Тэгээ одоо слайм модас гарцсан. Тэгээ тухай үед слайм гэ амар мод нь оронгот слайм кафе, слаймтай холбоотой бүх юм амар нэгдсэн байсан. Тэгээ одоо модас гарангууд тэндэр жоохон дампуурч эхэлж байгаа гэх юм уу. Тэгээ манай гэр өртөс слайм кафе гэж яддаг. Тэгээ хүмүүсээс сонсох нэг хэсэгтээ бүр ингэ хүмүүс америк ороод хир бас гайгүй явдаг гэсэн чи одоо ингээд слайм модноос гарангууд ер нь бол хатсан юм уу тийм тренд аа юу хийх гэл байдаг юм штэ. Тэгэхээр энэ даа хүмүүс бол ер нь америк давтдаг. Харин заавар тах хэрэгтэй гэсэн тийм майндсеттэй байдаг юм шиг би болцсон. Тийм санагдсан. Тийм Монгол дэх хороо. Хүний үнэ юугаа юу байна хамаа. Яг нэг шин тренд гарах гэж я сүмсэ жоохон шүнх юм бэ. Аа ямар ч юм бэ. Ийм юм уу яаж танах вэ гэдэг бол. Тэгээд энэ хоёр соёлын ялгаа байх гэдэг бол. Олон нийтийн тавир. Тийм. Одоо Монгол талхан юм метро байдаг шүү дээ. Энд болохоор. Энд болохоор ингээд ер нь автобус, метро хоёроо их явж идэг. Тэгээд цагаат шимнэн яг ингэ цагийн дагуу явдаг болохоор их тийм асуудал хэрэгчлэл бас байдаггүй. Ааха ингээд нэг жижиг хон болохоор ингээд хот хоорондын явдаг автобус гэж байна. Тэгээд зүгээр ингээд маршрутын дагуу явдаг автобус, ингээд зөвхөн одоо нийт шинжил дотор явдаг автобус, тэгээд одоо ингээд метро. Тэгээд тийм хурдан явдаг гэдэг утгаараа метро байдаг гэх юм. Тийм. Тэгээд автобус нь болохоор ингээд одоо зүр ингээд том хотуудад унд явдаг автобус. Зүр ингээд гадуур явж байгаа. Тэгээд нөөц нь болохоор ингээд одоо жишээлбэл 13 даар хороолт гэж жишээ авъя л та. Тэгэл 13 даар хороолт дотор л явж идэ автобусаас тустай байдаг. Тэр нь надад амар дэжгүй санагдсан. Тэг ингээд автобусны буудлууд нь бас ингээд амар ойрхон цайтай байдаг гэх юм уу? Амар. Бараг алхаа. Монголд олоо 1 км төрхөөр. Хурцуд магадгүй л дээ. Гэтэ ер нь бас ингээд цайтай хэждэг штэ бөгөөд харин энэ болохоор зүгээр ингээд баруун эргээл 100 эргээл таныг үйж идэг. Тэг тийм амир ойрхон ойрхон зайтай байдаг. Тэгээд тэр Mall Boss гэдэг зүгээр тэр хороолт дотор явж байгаа автобусын жигсэн ер нь бол тэр цагаа бас хэмдээр санагддаг шүү дээ. Яг гэрийнхээ урд ингээд буудаг болохоор тэг ер нь бол тийш тийш яхад амир амар санагдсан. Тэгвэл метрод нь ингээд байж байгаа хүн ихтэй. Хүн ихтэй гэж яах вэ? Ажлын цаг дарангууд хурдан шигтэй хариулаа өглөө ажлын цагаар л хурдан шиг ажиллахгүй явах гэсэн үг зөвлөгөө авах байх. Их байна метрод нүүртлээ ингээд чилдэж бүгээр зэрэг үлдсэн. Тэгвэл хамгийн сонирхолтой нь ингээ Монголд болохоор зам автобуснаар хөгшөө хүмүүс орж ирэнгүүт ингээ залуучууд нь суулт тавьж өгдөг тийм их юмсан явж ирэв суулт тавьж өгдөг гэдэг бол энд бол нэг тийгдэггүй. Ингээ хөгшөө хүмүүсийн суулт гэдэг тусдаа ингээ жирэмсүүний суулт хөдөлгөөний бэрхшээл төмөсөн зогсоол мөсөд тусдаа ингээ хүмүүс байдаг. Тэрнээс болохоор ингийн хүмүүс ч суудаггүй. Тэгээд ингээ нэг тийг суулт дүүрсэн гэж хөгшөө орж ирэнгүүт залуучууд нь суултаа нэг тавьж өгдөггүй. Тэгээд ингээ би болохоор ингээ орж ирэнгүүт ингээ хөшөөж юм бол мэн суугаараа гэсэн чи яг юу яриад байгаа юм бэ? Амрагаа өөрөө суурууш гэдэг нэг юм хүм байлтай. Тийм. Хүн болгоны өөрийн үстэй хэрхийг хүндлэн юм уу? Залуучуудсан ажиллагаа ядарч байгаа. Хөшөө хүмүүс ялгаа авахгүй ядарч байгаа. Суурчдсан хэлийг ялгаж байгаа. Нэг бол энэ зүгээр. Гэтэ ингээд өөр соёлд байж байгаа хэрэгцүүний үеийн харангуй амир. Зүг санагдаад ахаа.
намайг ингэ суулсан чинь нэг өвөө ингэ суултаа гэж байна. Гэнт ингэ чи соосоо гэд тэгээд тэр үе ингээд орон буун гэж утсан баггүй буугаагүй намайг сонгоос намайг буугчихсан чинь а одоо чи буух юм штэ за за би тэгээд эгүүлээс суултаа биш чинь яа суугаал явсаар ордоо тэгээд чи буухгай хаад мэдхгүй ямар соёлтой мэдхгүй гэх юм та чинь яг хүм болгоно хүнтэй гэсэн соёлтой байдаг юм шиг байна. Гэр нэг бодлын сонин нэг бодлын үгүй чи бас юу юм аа ингээд Монгол тахта миний урд ингээ хөшөө хүмүүс юм дээр юм барьж байгаа шиг хайр отод үзтээ шээ би ингээ айла таа нэг өргөө тавьулаа үгүйсэн гэрч өргөө тий гэрч өргөө үгүйсэн ами хүнд юм барьсан баг би ингээ нэг юм барьчих юм барьчих гэж бодсон шээ тэгээд оо за баярлаа яасан сайн хөөхтэй бөхтэй ами тэгдээс ахгүй тэгэнт ингээ би ингээ автобусын дотор явж байхдаа яг буух гад миний урд нэг юм ингээ хоёр гартаа бүр дөрөв юм барьцсан ингээ хараасаа тэр ингээ унгаачих таа тэр би байсаа би та туслахын мөстэй гэсэн чим оо яах юм бэ гэж тохон тийм уурлах маягаар хэлсэн би тэрүүд амар гайхаад барим оо яах юм тийм ми гэхдээ амар хурдан гуугаар тэр миний барим гуугаар амар хурдан алхачих жоохгүй би бүр амар гайхаад би ямар ч тийм юм хийхгүй шүү дээ хэвээ амар уурлаа байгаа юм уу гэхгүй амар дурггүй байсан тэр би тэрэнд бол амар гайхсан юусаа гэдэг миний бодлоо ингээд миний юм миний л юм бусдын юм ингээд нэг нэгэндээ туслах мөслөх гэсэн юм нэг хамаа байхгүй боддог юм шиг санагдлаа. Ирхээ л үлддэг миний ирх. Миний ирх та бүхэн хүн хаал. Тэгээд яг ингээд тусалж мөслөх чадна бол дуртай л байдаг л та зарим хүмүүс ингээд жирэмсэн хүмүүс суул тавьж өгөө баярлаа гэж суухан суун. Гэтэ юм ямар ч байсан ингээд энэ хүний ихийг би халах гэж юм гэж нүдэг тийм бодлоор аим ханддаг юм шиг санагдлаа. Тэгэхээр хот орнд явахдаа бас мэдвэл ингээд амар хурдан. Амар хурдан. Яг ингээд маршрут нь одоо зөвхөн одоо би Сөүлэс Чанжуур явдгаас болохоор Сөүлэс Чанжуур явна. Тэгэхэд одоо нэг цаг 30 минут явдаг. Одоо Монголоор л өгсөн юм. Тэгэхээр яг юу юм дарах хүртэл явна. Тэгээд дарах хүртэл явна гэсэн үг. Дарахаар жоохон наашаал. Тийм наашаал яг юу гэдэг мэдэхгүй. Тийм ингээд яг зөвхөн ингээд голдоо бол нэг зогсохгүй зогсохгүй ингээд төрөл бүлийн ингээд чиглэлүүд нь байдаг. Тэгээд ингээд суугаал явна. Үндэн. Тийм тэгээд нэг чимээг үнгээд бүхэн хүмүүс ингээд бүтээр чимээг үнгээд байгаа. Тэгээ нэг бодлоо тэр нь сүртэй чимээ одоо Монгол тим төрлийн автобус байдаг л байх л та. Гэтэл ингээд энэ солонгосоор ингээд 30 мөнгө зайтай байна гэж боддог. Заримдаа ингээд хүм өнгөцсөн ингээд ганц хоёр хүнтэй цаамаг явдаг. Тийм болохоор амир зүгээр юм уу? Зарим нь одоо Монгол болохоор өмнө говь руу явах чинь залгаараа юм лээ. Дугаар үлдээж юм уу? Өмнө говь руу явлаа залгаараа мангараа гэдэг бол тийм биш. Тэгээд олон үнэтэй талаар хэлбэл байх гэж бодсоч байна. 6 аха. Тийм бүх юм нь тийм өөрөө хийн self хийм үү та. Одоо жишээг KFC ч юм уу McDonald's орохоор ингээд оронгууд тустай юм тийг байдаг. Тэр нь болохоор зүгээр ингээд өөрөө ингээд захиалчдаг. Тийм ингээд карт нь уншуулаад тэгэл им баримт гарч ирэхээ тэгээ дуудангууд тэгэл очиад өгөн. Өмнө нь болохоор ингээд заавал ингээд хүнтэй ингээд нүур тулаад гэх юм уу. Монгол дахь гэсэн штэ. Харин энэ болохоор тустай юм self сэхтэй болохоор түр ингээд өөрөө ингээд дараал картын уншуулаад авч авахар бол боолгуулна гэсэн юм дараал. Тэгэл уур тоцоо хийгээл тэгэл авчдаг. Аа. Тийм. Тэр нэг бодлыг ингээд юу амартай амарч юм шиг. Гэхдээ ингээд бас ингээд хүн хүнтэйг харилцах юм жоохон байхгүй бол технологид амин найдаж байгааг нь шинжлэх юм уу? Тэр нь бол тийм. Ямар ч кафе дараангуудаа ингээд тоочор ингээд хийгээл мөнгө уншуулаад бэлэн мөнгө төмөштэй уншаад уншилдаг. Тэгэл баг касэнд хүн байхгүй байх шиг. Тийм. Тэгээд давхар бас ингэ меню өгдөн штэ. Бид нар л хэлдэг штэ. Энийг авъя, тэрийг авъя гэж. Харин энд болохоор ихэвчлээ бичиж өгдөг юм уу? Одоо ингэ юм цахиалгата цаастай ингэ шууд өгчдөг. Тэгэхээр ингэ хоёул бид хоёр ингэ авах юм бичээд тэг өгчдөг. Гэтэ өгөхдөө буруу бичиж болохгүй шүү. Бид хоёр өмнө пицца цахиалгачласнаа би ингэ санамсаргүй өөрөө бичээд пицца гойно хав гэж ингэ ярьж ирлээснаа. Пиццанер багцсан баггүй юу? Тэр чинь манай хүн жоох ингэ Тэгээ тийм үед ингээ гинт яасан мэдхгүй гоймон авчихээ. Гоймон гоо бичээд. Тэгээ гоймон ирэхэд би тоор. Юу ийлээ? Гоймон цагаан шахгүй шүү дээ. Нөгөө нь бандцсан. Бичи өгдөлээ. Оо за sorry гэж. Тэгээ ер нь бас ингээ бичиж өгдөг. Эсвэл ингээ сайн. Байддаг. Тэгээ солонгос болохоор энэ бол яг хэлсэн. Тэгээ технолог найм хөгжсөн болохоор бүх юм ингээ аппликейшн ингээ байждаг. Тэгээ дуудсан ч гэсэн яг ингээ одоо тэр аппараа ороод ингээ цахилчдаг. Тэгээ тэр дор нь ирдэг. Бараг 23-ийн дараа л ирдэг гэх юм. Амар хурдан ирдэг. Надад тэр амар таалагддаг. Тэгээ Монгол талаар юу нэг амар удаж ирдэн штэ. Тэгээ угүйчээс магадгүй хаяа ирдэг л гэхдээ энд болохоор бараг 5 минут.
2-3 минутын дараа тэгээд шууд ирсэн байж идэг. Аа. Тэр нь амар таалагдсан. Аа, ингээд технологи ярьсаг ингээд зурагтаар амар бол юм гадаг. Одоо ингээд зурагтээ ингээд сувгийнх нь талан гэхэд баг шопинг заяо. Ингээд би гайхаад ингээд хүмүүс ингээд аа интернет шопинг хийх дуртай муутай юм уу гэдэг. Би ингээд аа уцаараа ингээд цаараа интернет лаптоп орч юм ороо сайт руу ороод шопинг Amazon шиг юм хүн шопинг хийх юм болоо гэж бодсон чинь зурагтаараа ингээд оо ийм юм гарч ирэв бүтгэн удаа рекламаа байж байгаа. Тэнгүүд харангууд оо энийг авмаар юм байна гэж бодно. Тэгэл тэнгүүд залхаасан юм авьяа гэнэ. Магаш чинь өөдр очоч юм тийм үү. Тий, тэр нь болохоор ингээм хурдтай байдаг. Одоо манайх болохоор бас амар тгэл цагаас авахгүй. Телевиз хасаангууд тэгэл гутал хоол нүүрний буудаг. Тэ үнтэй брэндууд ч гэсэн ирэнг явж байгаа байхгүй. Тэгээд харж байгаа таалагдсан хэсэл app татаал эсвэл залгаал одоо тэрийг авьяа гэнэ гэдэг. Шууд ингээд 2-3 дараа очноо гэх мэдчилүүд ирдэг. Тэнгүүдлээ 2-3 дараа ядчихтал ирдэг. Тэгээд яг ингээд 2 цаг 4 цагийн хооронд ингээд ирнэ гэдэг аахгүй юу? Би ингээд за арайчтай яг ингээд ирэхгүй ахаа махаа гэж бодсон байхгүй юу? Тэгээд яг тэгэл ирдэ юм байлээ. Тэгэл гэрийнхээ урд тавцсан тэгээд оо окей гэх юм бол өөрөө цахилгаан болцсон. Шууд ингээд одоо app залгаал авья батцэд тэл ирдэг. Тим югдвэлээ. Солонгос ороод татбай гэдэг аахгүй юу? Тэр нь болохоор амар хөгжсөн. Шууд л. Шууд нь юу амар хөгжсөн. Тэгээд яг шууд ирээл үүдэн дээр нь тавьчихлаа. Үүдэн дээр нь ороход ингээд орцны дугаартай шүү нүг шууд одоо илгээм чинь аа илгээм шүү. Тийм. Шууд ингээд сайн хэрэгтэй юм уу? Төлбөрийн тооцоод юм уу? Тэр ачаа ирсэн шүү гэдэг юм байна. Тэгээд заримдаа болохоор хүүхдийн тачаануудыг нүний жижигрүүд нь шууд ингээд мэй гэж үүдэн нь ажилт өчтөв. Тийм. Тэр нь бол ер нь бол байдгүй шээ. Тэгээд юу асуу тээ. Тэгээд солонгос болохоор нөгөө какао ток гэж байдаг байхгүй. Тэгээд тэрэн дотор ингээд какао мэпч байна, какао навигашн, чат стори гэл тэр ингээд солонгосчууд амарыг ашигладаг. Тэрэн дотор ингээд бэлгэлэх презент гэтим байдаг байхгүй. Тэгээд одоо жишээ найзын төрсөн өдр боллоо гэхэд зүгээр л ингээд мөнгөний төлөөл өөрийнхөө картын юм ингээд төлөөд санаалт орчихдаг. Одоо тийм аа найз одоо жихи ядарсан гэсэн юм бол би жихи юу шууд Американо цахилаа өгөх юм бол америк юу жигэд нүтгэж ширээ. А Starbucks Американо цахилаасан байна. Яаж ч юм бол Starbucks зүйл юм бол шууд Starbucks гэж бодчих. Тий. Тэр ингээ хугацаатай 3 сарын хугацаатай байдаг байхгүй юу? Тэгэл одоо жишээ нь одоо Американо торттой өглөө гэж бодъё гэхдээ. Тэгэл очиод тэр нь уншуулаад яг тэгвэл манай хүн таатай болчихсон. Тэгэл уншуулаад тэгэл болоо. Эсвэл яг тэр мөнгөнд тааруулаад өөр юм авч олно. Тэр нь ер нь бол Монгол жоохон байвал зүрх хаа гэж байвал зүгээр юм шиг. Тэг ингээд зөвхөн ингээм тийм хоол унд биш бас бэлгэл нь. Аа. Тэгэл ингээд гэрээ хаяа бичээрэй гэл тэгэл оруулаад тэгэл нэрдэг. Gift card ч юм уу тийм movie interest-д байж болохоо. Ер нь бол яг солонгосоо технологиор хамаагүй хөгжсөн байх. Тийм. Ээ Монгол цаа хөгжиж байгаа. Ингээд авахнууд зөндөөх юм уу? Тийм. Тэгэл ингээд coffee shop цуулаа гэдэг ингээд аа даарч нэг ингээд даарч нэг хүнжил өгч шиг. Би хэмээр даадаг юм болохоо тийм. Одоо өөр кафе цуулаа гэдэг. А хичээлээ хийх цуулаа гэх юм бол стади рум гэдэг тустаастай рум дээ. Ингээ бүх юмуд ингээ хаалгаараа хаагдсан. Ингээл ингээ зин юу цэмэглэх ингээ 3 арзайтай байгаа. Хүмүүс ингээ цуулаа. Нөө хүнчлийн тасд гэж ингээ тустаа юу ээж гэдэг байна. Хойло зүрх нэг байна. Оруулаа. Тэгээд ингээ хүнчлийн зүг авч чиж болно. Тэг өмнө ингээ байга байхгүй нэг кафе орсон чинь тэгэл очиад атсан чинь аа за за байгаа штэ байгаа штэ гэл тэгэл шууд өгөөл тэгэл манай хүнчлэл. Тэгэл бас юу гэдэг юм аа. Яг хэлсэн чинь кафед болохоор стади кафе гэж зөндөөх нэг зүйл байгаа. Яг би орж үзээгүй байгаа та. Тэгтээ ингээ яг орсон шиг юм хичээл их тасгалтай. Тэгэл би зүүн аа ингээ оруулаа. Зүүн оруулаа. Тэгээд оронгууд кафе цахалаа хичээлээ гэж үйлчдэг. Чир нь бол үнэ амар дайгуу санагдсан. Яг бол Монгол талаар ингээ супер сайз. Би ч яг нүний томоочинд явдаг байсан болохоор ингээ шин ингээ хичээлээ шинжэнгөө хийх хүсдэг. Ингээ сургууль хаагдлаа. Тэнгүүд ингээ гэтэ хайр харуулсан ингээд ихт очоор ч нүн таа гэдэг чиг хийдэг болохон ингээд кофе шоп цуугаад байж хийх гэж боддог. Тэнгүү кофе шоп нэг 11 12 хаагдсан. Монгол хин ингээд амир нэг яхаа мэдгүй ингээд толгомдоо байж байгаа бол ингээд дэм бас санаа цолохоор ингээд кофе шоп нь 24 цаг тэгээд стати румтэй тусаа. Тэр нэгэд юм уу та хангацдаг. Тийм байна. Тэр нь амир монголчууд ихчлээ бэлгэдэг бол амир сайн тогсон юм санагдав. Тустай юу стади кафе гэдэг болох байх. Тэг ингээд бас ингээд стади кафе гэрэлтгүү олон төрлийн кафе гэдэг юм уу яг өөр юм гэсэн. Одоо жишээ нь зарим нь ингээд зөвхөн Дисни юуг нэг одоо кафе чинь кафе дийлс юм уу? Тий. Тэг Магл кафе байт. Аа. Тэр орсон. Тэг одоо энд болохоор нэг тийм 90-ад оны нэг тийм
Лондон гээ. Тэгээ Лондон тэгээ тэнд амар хөөрхөн хөөрхөн. Торскоско. Ти Minions бас байна л да. А тийм ээ. Тэндээ юу гэдэг би санахгүй. Ингээд figure тэгээ figure амар хөөрхөн. Тэгээ ер нь бол яг өөр өөр ингэсэн юм хөөрхөн хөөрхөн дизайнтай. Дизайнтай өнгөтэй. Тэгм кафе амар их байдаг. Монголд болохоор ер нь franchise бол гэж дээ штэ. Tom and Tom's кафе байна. Гэтэ Монголын кафе байдаг шинэ нэгж байгаа. Тэйм юмнууд нь байдаг гэсэн ингээд. Өөртөө нэгэд ахын бол аим сонирхолтой санагдаж байна. Монголын үндэсний юмыг хавуулсан ч юм уу. Тэгээ Монгол хүмүүс хэрэгтэй байдаг юмнууд авуулсан төрлийн кафенууд нэмэл бас. Энэ болохоор бас солонгосд юм ханов дээр үе юмыг харуулах нэг тийм одоо кафенууд зүндээ тэр орох амар хөөрхөн байдаг цаг. Хойдоо. Тэг нэг тийм бас байдаг. За өнөөдөр хоёрын бичлэг та бүхэн таалагдсан гэж найдая. Тэгээд тэр асуух зүйлээ бол доор нь үлдээгээрээ. Тэгээд бид хоёр дахиад хаах гэж найж байна. Тэгээд таалагдсан бол лайк, subscribe. Тэгээд баярлалаа. Дараагийн бичлэгэнд уулзъя. Аньё. Аньё. Бабай.